За юу цон guys, channel-ийнхаа 21-р дугаар тавтай морилно. За энэ удаагийнхаа дугаараар хідүүлээ. Өмнө нь манай channel дээр анхны болон цорын ганц gold унжсэн case буюу Snake Bite case-ийг энэ удаагийнхаа дугаар задлахаар шийдсэн байна. Энэ удаа нагсан gold унах уугүй юу хэдүүлээ үзцгээе. За тэгээ Snake Bite case маань мэдээж бэлэнүүд хамгийн гол дундаас хамгийн үнэтэй энэ хар Nox бэлий байгаа. А тийс Slingshot, Snow Leopard гэсэн бэлийнүүд байгаа даа. За тэгээд мэдээж Purple Skin дээр нь Slate байгаа. Slate нь бол W money bag. Хоёр Slate унах хэрэгтэй байна. Тэгвэл money bag штэ guys. За тэгээ олон юм өршлөө хэдүүлээ. Кейс онгойлгоод эхэлье. За уламжлалсаар 10 кейс. Тэгээд энэ удаа нагсан gold унгаж чадах уу хэдүүлээ үзцгээе. За эхний кейс явъя. Бай. Эхний кейс field tested. Зинхэр унлаа. Байсангүй. Alright. За хоёр дахь кейс явъя. Гяс гиснийг авч идэвлээ. Яа яа, pink үүд бэтлээд шүү, pink үүд бэтлээд шүү. Minware revolver явсангүй. За дараагийн гурав дахь кейс явъя. Доотлыг нэх хүн хэрэгтэй байна. Нийтүүлэнд нь доотлыг нэ. Тэгээд low float skin хэрэгтэй байна. Доотлыг нэ skin-үүд аяа улаан өнгөрөө явчих юм а. Яаж бэтлээд байгаа юм бэ? Хоёр улаан өнгөрөө. Pink унлаа. Хоёр улаан өнгөрөө pink. Float нь field test юм шиг л байна. Field tested chromatic aberration чамлахаар чангасдаг guys. Болж байна. Улаан бэтлээд байна. Улааныг буцааж ямаар шүү. 2 3-аараа урд дур өнгөрөөд шүү. Бэтлмээргүй байна. Улаан дээр зогсмоор байна guys. Улаан дээр зогсмоор байна. Улаан дээр зогсмоор байна. Purple. Field tested Mac 10. Okay. Болоод байна. Үүн болоод байна. Болоод байна guys. Доотлыг нэнийх одоо унах хэрэгтэй байна. Нэг сайхан слэт ядаж унах хэрэгтэй guys. Гой слэт унчих хэрэгтэй байна. Слэт хаана вэ? Слэт хаана вэ? Слэт байсангүй. Харагдсан ч үгүй өнөөдөр. Field test skin унж байна. Цэнхэр дундаа гоё factory-ний юм уу меню skin унах хэрэгтэй байна. За доотлыг нэ явъя. Доотлыг нэ унмаар байна. Доотлыг нэ унмаар байна. Эсвэл ядаж гоё covert унмаар байна. USB унмаар байна. За. Pure to tell. Field tested Star Trek. Болж байна. Болж байна. Гэхдээ гоё play skin унах хэрэгтэй байна guys. Play skin. Өнгө өөрчлөх хэрэгтэй байна. Slate-н дээр зогссонгүй юу? Яагаад байгаа юм бэ? Slate-ийг бэтлээд байна. Яасан их бэтлээд байна. За 3 кейс үлдсэн байна. За covert. Covert унааг бас удаж байна. Ер нь жоохон хэцүү л нээлт болоод байгаа шүү дээ. За хэдүүлээ. Өнгө ахих хэрэгтэй байна гэсэн чинь энэ вэр Bark Factory Low float цэнхэр. Я я я я я. Доотлыг нэх л унах хэрэгтэй байдаг. Яах вэ хэдүүлээ? Нэг magic байна уу? Гой magic байна уу guys? Magic байна уу өнөөдөр? Байхгүй байна штэ. Юу болоод байгаа юм бэ? Яагаад байхгүй нэ? За сүүлийн кейс. Snake Bite онгоолгоо сүүлийн кейс дээр алт унсан байдаг. Энэ удаа тийм сайхан тохиолдол байна уу? Дахиад нэг тохиох балтна. За сүүлийн кейс. Алт нэх уу? Консолоо дарж байгаа болох чи. Ай яа яа. Яа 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 яа. Цэнхрэл дуу сонсогдоод байна да. Цэнхэр байх шиг байна guys. Юу болоод байна вэ? Бай. Тэгтээ factory юм шүү. Yes, it was factory new. За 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 за. Өнөөдөр нэг иймэрхүү нэг pink тэй. Өндөрлөө. Чамлахаар чангадаг. AK унсангүй, Slate унсангүй өмсөл байна. За за за, хэдүүлээ тэгээд хэдүүлээ giveaway-ний өнгөрсөн дугаарынхаа giveaway-ийг халахчиг тодруулаад явъя да. За, өнгөрсөн дугаард маань giveaway маань юу байсан бэ гэхлээр Stratosphere field tested ийм skin байна. Гоё skin а. Гоё play skin байгаа. За, тэгээд энэ skin ийг ялагч маань хэн болох вэ? Хэдүүлээ яг одоо тодруулцгаая. За, 20 дугаар дугаарыг ялагч Stratosphere M4A1S skin маань эзэн хэн болох вэ? Хэн болох вэ? Ямар азтай хүн болох вэ? За, 147 хүн комплектсэн байна. Явъя. Stratosphere M4A1S skin маань ялагч 2 1 Оюун Баяр Око, go go. За, баярлалаа, Оюун Баяр Око, channel-ыг дэмжиж, channel-тай хамт байгаад баярлалаа. Тэгээд Stratosphere M4A1S skin-ийн ялагч чи боллоо. Тэгээд Discord-оор холбогдоод claim prize section руу ороод энэ YouTube хаягаа Discord-тойгоо холбоод мессеж хүчээд ороод ирээрээ. Тэгээд prize claim хийгээрээ. За, энэ удаа нэг юм байна, дугаарын skin юу байх вэ гэхлээр, giveaway skin маань юу байх вэ гэхлээр Snake Bite case-ийн унгаагүй ч гэсэн та хэдтэй бэлэг болгоод өгчөө. Slate, Minware Slate, тэгээд T-Rush гэсэн ийм holo стикертэй. Nice holo стикертэй. Ийм AK байна. За, тэгээд энэ AK-ний эзэн болохыг хүсэх юм бол та хэд маань энэ видеоныхоо доор comment бичигдэл болох юм байгаа шүү. Тэгээд channel-тайгаа хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Channel-аа skin сонирхдаг найзуудтай share лээрэй. Тэгээд giveaway-нд зүгээр л comment бичээ, channel-тай хамт байгаад энэ видеонд like аа дараа, channel-аа sub хийхэд л болох юм шүү, guys. За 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 за. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа, баяртай, guys. Хамт байсан баярлалаа.